Team match. Let's go. Голоор тэгээгүүгээл аха. Баран дэрчсэн шүү. Зүүн талаараа. Дахоо наад очив. Watch out! Хүүе, энэ хин алчаа. Хүүе! Dad, I need a weapon. Сүйд өгчихсэн бэрг. Yeah, that's it. Soon, Tony. Soon, Soon, Чомор амир минь нээлт гэдэг юм. Түгээлт асуусан. Ээ, мэд юм аа чи. Тулаа авчихсан чи гэж. Хэ ч овоо болом байгаа. Зэрэг өгсөн би зүгөрөө. Аа. Зэрэг гороодаа өгсөн. Би хамгийн зүүн. Хоёр. Reloading. Чин бууя. Улаа, улаа. Улаа. Над дээр ирсэн байдгүй. Миний урд нэг үгүй бүнээ. Зүүнийн наа. Одоо гаваарай. Монсо. Босч. No mercy. Reloading. Clear. Cover me. Great. You're about to win. The red team doesn't have a lot of time left. Ийм ч ахгүй юм. Чөө анта чи чинь бүр чингэсэн юм уу? Killing spree
for the blue team. Half of the match is over, and the blue team is in the lead. Yeah, that's what yeah. Blue team victory. Hot tactics.